Мөнд өрлцөн ирж асуудлыг хэлцэх болсон. Хэлцэж байгаа эрхэм гишүүдэд талархж байгаа илэрхийлье гэж болж байна. За, хоёрдугаарт нь улсын хурлын тухай холбоот хуулийн дээр заасан заалт нь болох дээр 6-3 гээд хүндэтгэн үзэх бусад шалтгаан гэж байгаа. Тэгэхээр өдний болтол манай бол хүндэтгэн үзэх бусад шалтгаан гэсэн энэ үгсгийг юу гэж ойлгож явсан бэ гэхээр болдуу өвчин эмгэгтэй холбогдуулж ойлгож байсан. За, миний хувьд бол тийм юм байхгүй гэдэг бол би ясаар хэлчих. Өвчин эмгэгтэй холбогдуулж ямар нэг асуудал бол энэ доктор яригдаагүй маа. Амар жаргал бол улс төрийн хариуцлагын тухай асуудлыг тавьсан. Тэр хүрээнд дотор асуудлыг хилэлцүүлэхийг хүсэж байгаа юм. Тэгээ энэтэй уялдаа холбоотойгоор тэр хүндэтгэх шалтгаан гэдгээр бол би нэг дөрвөн зүйлээр тайлбарлая гэж бодж байна. За, түүний өмнө сар гаруй хугацаанд бас их олон асуудал энэ тэнд бүрэнлэгдсэн учраас бас нэг зүйлийг хэлье гэж бодсон. За, нэгдүгээр миний бие Монголын нийт ард түмэнд гүний хүндэтгэлтэйгээр хандж байгаагаа илэрхийлэх ёстой. Та бүхний итгэл найдвар өмгөдөшг. Чаар улсын хурд би 4 удаа шүнээр сонгогдсоноос гадна Монгол улсын ерөнхий сайд тэмээ хариуцлагатай албыг хашиж боломж олдсон. Энэ маань бол эрийн сайд дээр нөхөд зэрэгтэй яваа биш. Энэ бүхэн бол миний гар бие оролцсон хүмүүскэн байгуулсан шин дэвшил толбоо, Монголын үндэсний дэвшлийн нам, Монголын үндэсний ардчилсан нам, түүний мянган мянган гишүүдийн дэмжлэг, итгэл найдвар гэдгийг гүнээ ухамсарлан талархаж явдаг гэдгээ хэлье гэж бодсон юм. Улсын хурлд анхлан сонгогдсон цагаас л сонгогч иргэд та бүхнийхээ итгэлийг алдахгүй байх, нүрийг улаалгахгүй байх, тууштай зарчимч, чигч, шулуун байх шударга ажиллахыг эрмэлзэж ирсэн. Гурав дахь үндэслэл нь эдийн засгийн асуудал. За, энэ сэдвэр хэдэн өдөрч ярихад бэлэн байна. Байдал тун ярвэхтэй эвгүй өрнөж байгаа. Нэгдүгээр, төсвийн алдагдал 7-8% төрсэн. Өрийн дарамт урд өмнө үзэгдээгүй төвшөнд хүрсэн. Үнэндээ өрөөч тооцож чадахгүй, энэ талаар үннийг хэлэх чадваргүй болчихсон байгаа. 10 сарын өмнөхөөс бараг 30% хөрөнгө оруулалт хорогдчиход байна. Гадаадын шууд хөрөнгө оруулалт уул уурхайн бос салбарт 70%, уул уурхайн салбарт 30% буурчиход байна. Хөрөнгө оруулагчдын хүлээлт сэтгэл тун таагүй байгаа. 3 дугаар оюутлагын 2 дугаар альж үндсэндээ зогссон. Хамгийн өөдрөгөр одоо гэрээ хэлцэл байгуулж чадна гэж үзэх юм бол бодит ажил эхэлтэл дахиад 2 жил хэрэгтэй байгаа. 4 дугаар 5 толгой дэд бүтцийн асуудал яаж шийдэх нь ёстойч яаж шийдэх нь тун бэрхэг байна. Хүрэн нүрсний үн ашиг өгөхгүй байгаа. Коксчх нүрсэн дээр нь үн нь хэтэрхий доогор болчихсон байж байгаа. 5 банкны салбарыг аваад үз. Тун сул дорой эмзэг байгаа. Саяхан 5 дахь том банк дампуурсан. Одоо байгаа 4-ийнх нь 4 том банкных нь 2 нь асуудалтай. Өөрөнгө гэсэн өөрийн хөрөнгө нь өчөөхөн хадгаламж хомигдчих байгаа. Зээлийн эрэлт эрс нэмэгдэж байгаа учраас хөрөнгийн асар их хомсдолд ороод байж байгаа. 6. Банкны активийн 21%-ийг Монгол банк үндсэндээ өмчилж байна. Манай хэдэн банкны төв банкнаас хамаарал грекээс илүү болчиход байна. 7. Төгрөгийн сулрал зогсох янз алга. 1740 төгрөг. Гэтэл нийт зээлийн 3/1 нь ханшин чууд өртгөхөр байж байгаа. Өцөгдөр надад сангийн яамны нэг мэрэгжилтийн хэлжсэн 3/1 биш 52% гэж. 8. Инфляц нэмэгдээд 2 оронтой тоо болсон. Одоо бол нүүх харахгүй байгаа. Байдал ингэтлээ дороодоход эдийн засгийг ингэтлээ боомлоход хүргэсэн этгээдүүд энэ улсын их хурлд сууж байгаа. Тэр хүмүүс хариуцлага ёстой, хүлээх ёстой гэж би үздэг. Өнгөрсөн 4 сард байдал эвгүй байшгүй, эвгүй дохионууд ирээд байна шүү гэж би өөрөө сануулж
энэ тухай бичиж байсан. Том утгагүй том компаниуд нэг нэгэ татаад унаад эхлэх үедээ гэсэн айдас надад бол байна. Хөндөхгүй байх аргагүй бас нэг асуудал байгаа юм. Эдийн засгийн аюулгүй байдлын асуудал. Өнөөдөр эдийн засгийн аюулгүй байдлын амин сүлс нь түлш эрчим хүч. Ядаж ганц литр бензин шатхан өөрөөсөө үйлдвэрлэж технологийн эзэмшээд авмаар байгаа юм. Цахилгаан эрчим хүчээр дотоодынхаа хэрэгцээг бүрэн хангахмаар байгаа юм. Энэ хоёрыг л өөрөөсөө хангах чадах юм бол хинтээ ч юу ч ярих хэмжээнд Монгол улс хүрнэ. Энэ тухай бүр 2000 онд улсын их хурлын эндрээс ерөнхий сайдын хувьд биелж байсан. 13 жилийн дараач энэ асуудал шийдэгдээгүй байж гин ач холбогдлоо алдаагүй байдیں۔ Ирээдүйд өөр өөр асуудлууд чухал болно биз? Гэхдээ өнөөдөр ойрын ирээдүйд хамгийн гол асуудал бол эрчим хүч шатхууны асуудал байгаа маа. Тэгээ энэ стратегийн зорилтыг ойлгодгүй сайд нар явах ёстой гэж би үздэг. Өчгөө явуулах учиртай гэж би үздэг юм ба. Сайд нарын зарим нь улс орны хөгжил гэхээсээ илүү өөрийн гэр бүлийнхээ эсвэл бизнес бүлийнхээ сонирхлыг хангахын төлөө сайд болсон мэт авирлаж байх юм. Энэ тухай саяхан ерөнхийлөгч маань шүүмжилж байсныг бүгд сонссон. Манай эдийн засаг хичнээн эмзэг хэврэг болохыг 2007-2013 оны анд өрнсөн үйл явдлууд харуулсан. Нэг бол бахархмаар гоцоогод босоод ирэх юм. Гэтэл маргааш нь яаж ч гэмээр унаад өгөх юм. Ирэх биш үнийг нэг харж баймаар байна. Гэтэл баталж байгаа 2014 оны төсвийг сүмөрөө эргээ санацгаадаа. Заримдаа ч ер нь өхөмдөх бол ер нь багтаад байгаа шүү. Өнгөрсөн 23 жилд бид дуулуурхаан бүтээгдэхүүний урд өмнө үзэгдээгүй үнийн хоёр удаагийн супер мөчлөгтэй таарлцсан. Энийг гэрч болсон. Харамсалтай нь гэрч болсноос хэтрээгүй. Энэ алтан боломжийг уурглан эдийн засгийн доктортой хөгжлөө, эдийн засга доктортой хөгжил хөтлөх ирээдүйдээ цогц арга хэмжээ хэрэгжүүлж чадаагүй. Монголчууд хоримтлол бүрдүүлж чадаагүй. Би 1990-ад оны дунд хувийн зэсийн үнийн өсөлт, тэгээд 10-11 оны нүүрсний үнийн тухай ярьж байгаа юм. Анхаарал татж байгаа бас нэг асуудал байна. Гадаадын шууд хөрөнгө оруулалт эрс буурсан 2012-13 онд манай эдийн засгийг нөгөөл хөдөө аж ахуй, за бүр тодруулж хэлэх юм бол мал аж ахуй авч гарсан шүү. Тийм учраас хэдэн малчд мал аж ахуйгаа бити хад үзэрээ гэж энд хэлэх гис юм. Эдийн засгийн аюулгүй байдлыг яаж хангах учиртай юм бэ? Төрийн оролцоо зохицуулалтыг нэмэгдүүлэх тухай ярьж байна. Өөр шийдэл бид нар олох чадваргүй байна. Төр нь өөрөө дампуу, тэгээд юм юмд оролцоод эхлэх юм бол бүөрчтө дампууруулах юмстай. Энэ замаар олон жил бодоод хэсэ. Аюулгүй байдал нэмэгдсэн юм үнэхээр алга, эмзэг байдал нь нэмэгдээд байна. Миний ойлгож байгаагаар хувийн өмч, хувийн үүсгэн байгуулагч итгэв санаачлах дээр тулгуурласан шийдэл байх ёстой болов уу? Хувийн өмч үндэсний хөрөнгө оруулагчид босч чадах юм бол манай эрх ашиг тодруулах юм бол улс төрийн эдийн засгийн эрх ашиг хангагдах учиртай юм. Манай үндэсний хөрөнгөтүүдийн активийн нийт нийлбэр нь 6 тэрбум Америк доллар гэж саяхан гарсан байсан. Үүнийг ядаж 60 тэрбум Америк долларт хүрэх учиртай юм. Төрийн оролцоо бол бие биенийхээ амийг булаахгүй байх, төрийн хүчийг ашиглан дээрэмдэхгүй байхад чиглэгдэх ёстой. Төр бол эдийн засаг хувийн секторын боожилт, өсөлт хөгжлийн хөрс платформд байх ёстой гэж би үзэж байгаа юм аа. Тэгээ миний дээр хэлсэн энэ бүгд өнөөдөр би болчихсон зүйл бишээ. Энэ олон жил хоримтлагдсан, шийдэх хүсэлгүй учраас угжирсан, одоо шийдэх гэж чадахгүй байгаа асуудлууд юм байна. Тийм ч учраас ард иргэд бухимдлаа илэрхийлж 12 жилийн дараа ардчилсан намд саналаа өгч засаг барих эрхийг олгосон юм аа. Монголчууд ардчилсан намд маш их найдаж, маш их өндөр хүлээлт үүсгдэг. Тэр хүлээлтийн хэмжээнд бид ажиллах учиртай юм. Харамсалтай нь би чадахгүй байна гэж үзэж байгаа. Зарим тохиолдолд бүр дордуулж байна гэж үзэж байгаа. Ардчилсан нам гарч ирээд ялгаа алга байнштэ гэж зөвхөрсөн иргэд ярьж байгааг эрхвч бид нар сонсож байгаа. Тэгээ үүний төлөө ардчилсан намаас хэн нэг нь хариуцлах хүлээх учиртай гэж би ойлгоод байгаа юм. Тийм учраас чөлөөлөгдөх өргөдлөө өгс юм аа. За төгсгэлд нэг зүйл хэлье. Ардчилсан намын гишүүн байж намаа шүүмжлэв гэж намаа гих
шүүмжилж байгаа. Дөнгөж нэг засаг аваад босох гэж байхад нь өөрийн байгуулсан засгаа шүүмжиллээ гэдээ над руу сүрхий дайрч байгаа. Би ардчсан намын гишүүний хувьд, энэ ардчсан намыг өөрөө энэ гараараа үүсгэн байгуулсан хүний хувьд тийм ч учраас зөв шударга яваарай гэж сонгогчдоосоо захиа даалгавар авсан учраас эцсийн эцэст бас нэг совист гэж нэг юм байдаг. Тийм учраас улсын хурлаасаа чөлөөлөгдөх хүсэлтээ гаргасан юм аа. Улс төрийн хариуцлагын үлгэрлэл үзүүлэх алхам хийж улсын их хурл засгийн гарагийн хариуцлагагүй шийдвэр үйлдэлийн өмнөөс хариуцлагыг бий хүлээх учиртай бий хүлээе гэж байна. Улс төрийн соёлын стандарт байх учиртай юм. Би улс төрийн соёл хариуцлага энгийн ёс зүй жуудаг талаасаа зөв алхам хийсэн гэдэгтээ огт эргэлзэхгүй байна. Сүхбаатар дүүргийн миний сонгогч нар намайг ойлгон дэмжсэнд чин сэтгэлээсээ талархаж байна гэдгийг илэргэлье. За.